Тэгэхээр кино маань нэгэн үзэсгэлэнтэй бүсгүй өөрийнхөө охин дүүг хайж байгаа дүүг маань олж өгөөч гэд манай киноны гол дүр болох Рио буюу хотын ангууч дээр маань ирж бүүдүр зураглаар эхэлдэг. Рио өөрийг нь зорж ирсэн хүмүүст хувийн мөрдөгч хийж өгдөг ба тэрээр өмнө нь хамт цагтаа байсан Макимура хэмээх найзтайгаа одоо хамтарч ажилладаг. Энэ шин Рио Макимура хоёр үйлчлүүлэгчийн охин дүү болох Курумиг их охиныг байгаа газрыг нь олж ирээд Курумиг аврахаар Рио барилгын цонхоор нэвтэрч ордог. Ингээд Курумиг зүгтсэний дараа манай хоёр Саяко болон Итто хэмээх хоёр мөрдөгчд бяцхан байцаалдагч одоо над хувийн мөрдөгч хийдгээ боль гэж зэмлүүлж хөөгдөөд сасныхаа дараа Макимура Риогоор нэгэн рестораны үүдэнд хүргүүлжүүлээд ресторан руу орж Кавари гэх нэртэй төрсэн дүү охинтойгоо уулзаад төрсөн өдрийг нь тэмдэглэж байтал генетикэн гаднаас ачааны машин ресторан руу мөргөж орж ирээд Макимура руу жолооч нь дайрч эхэлдэг. Энэ үйл явдлаас хойш баггүй хугацаа өнгөрч цагдаа нар Макимурагийн аллагын хэрэг дээр ажиллаж харин Кавари ахынхаа алуурчинг өөрөө барихаар Риог шоудаж байхад нь хурж ирээд манай ахт хоёр хамтарч хувийн мөрдөгч хийдэг байсан биз дээ. Одоо чи надад хувийн мөрдөгч хийж өгөөд ахыг минь алсан алуурчинг бариад өг гэж гутал Риог Кавариг чи зүгээр л гэртээ хайр. Ах чин бүхчгсэн өгсөн үнийг зүгээр л тавьж бол өнгөрсөн гардаа үлдээж сур гэж хэлчихэд октоотаа зугаацахаар яваад өгдөг. Тэгээд маргааш нь Кавари Риогийн гэрт нь орж ирээд манай ах энд ажилладаг байсан биз дээ. Би ахынхаа бүхий тогшлуудыг нь шалгаж үзнэ гээд Риогийн эд зүйлсийг нь өнгөчөж байгаад баахан хинтай сэтгүүл болон DVD-нүүдийг нь олоод гарчихдаг. Мартснаас манай Рио нилээн шалэг, нилээн хүүхэмсэг залуу байгаа шүү. Харин энэ үйл явдалтай зэрэгцээж цагдаа нар Макимураг хороосон этгээдийн цогцыг нь олж Макимура Рио хоёроос зугтаасан Куруми гэх охин өөрийнхөө түрээсийн байранда аниме косплей наадамд оролцох урилга хүлээж авч бүүдүр зураглал гардаг. Курумигийн талаар товчхон танилцуулахад тэрээр сошиал орчинд дажгүй алдартай TikTok бичлэг болон Instagram дээр рилс хийдэг косплей охин. Харин нөгөө талд Кавари Риог шин болтол саллгүй араас нь дагаж Риог Кавариг хөөж туугаад дийлэлгүй. Бүр сүүл рүүгээ за яах вэ? Чи үнэхээр салахгүйгээд байгаа бол би чамд өөрийнхөө яг ямар хүн болохоо харуулъя л та гэж хэлээд нэг цэнгэний газар руу дагуулж орж ирээд ийм зүйлийг үзүүлдэг. Энэ үзүүлбэрийнхээ дараа Рио Каваритай хамт энэ цэнгэний газар нэгэн нууц өрөөнд нь хууль бусаар казино ажилуулдаг нэгэн мафийн толгойлогч хөгшөнтэй ирж уулзтал тэрээр чи хамтрагчийнхаа өхлийн шалтгааныг ажилд ирсэн байх. Гэхдээ бид нар хамтрагчийг чинь хороогоогүй. Сүүлийн үед шуугаан тариад байгаа. Хүмүүс өөрсдийнхөө оюун ухааныг алдаж хүч чадал нь ёр бусын гимээр нэмэгдээд байгаа. Хачин чигтээ хэрэгтэй. Танай хамтрагчийн өхөл шууд л холбоотой байх. Миний сонссноор нэгэн төрлийн бэлтгэл хүмүүсийг тийм чадaltaй болгож байгаа гэсэн. Нэрээ чи энэ охиныг хайж байгаа гэлөө. Би энэ охиныг ихэнх цагаа Тойоко хаваар өнгөрүүлдэг гэсэн мэдээллийг олж авсан. Та хоёр эндээс биш Тойоко хаваас л энэ охиныг олж авах боломжтой гэж хэлдэг. Ингээд Рио Кавари хоёр хөгшний хэлснээр Тойоко гих газар ирж Курумиг олж хармагцаа Кавари шууд гүйж ирээд гарнаас нь зуурж автал Куруми айж зүгтаагаад араас нь манай хоёр хөөж нэгэн найт клуб руу орж ирдэг.
Үүний дараа Куруми зүгтэж яваад замдаа ухаан алдаж маргааш нь Рёгийн гертэнс ирээд өөрт нь ямар ч ихч байхгүй гэдгээр Рёд хэлж Рёгоор Курумиг олуулахаар хөлсөлсөн бүсгүй өнгөрсөн шөнө найт клабд буута байсан хүнтэй цуг. Толгойлогчийнхоо өмнө сөхөрч суугаад Курумиг олж ирж чадаагүй хэмээн зэмлүүлж толгойлогч нь ууралсан уурандаа өөрийнхөө нэг ажилтны хүзүүнд нь суулгасан бичил тесрэх бөмбөгөө идэвхжүүлж хоронгуудаа та хоёр дахиж алдаа гаргалгүйгээр Курумиг олж ир гэж тушаадаг. Нэрээ эдгээр хүмүүс дайны үед цэргүүд дээрээ ашиглаж байсан хүч нэмэгдүүлэгч бэлтгэлийг дахиж бүтээгээд энгийн хүмүүсийг хулгайлж барьцаалаа туршилтаа явуулж байгаа ба туршилтанд нь орсон бүх хүмүүс үхэж Куруми ганцаархнаа амьд үлдээд зүгтэж чадсан учраас Курумиг барьж аваад туршилтаа үргэлжлүүлэх гээд улаараад хайгаад байгаа юм байна лээ. Ингээд нэг өдөр Рёг гаднаас гэртээ орж иртэл Каори, Куруми хоёр маргааш нь болох гэж байгаа косплей шоунд оролцох гээд бэлтгэлээ базааж Рёг гуруулаа хамтдаа явж косплей наадамд оролцъё гэсэн чинь Рё олны нүдэнд Курумиг гаргах хитрхи аюултай гэж хэлээд татгалцсан хариу өгдөг. Тэгтэл Куруми Рёд уг нь косплей наадмыг зохион байгуулж байгаа ихч лаг царайлаглаг хөөрхөн ихч байсан юм да гэд наадмыг зохион байгуулж буй бүсгүйн зургийг харуултал Рё тэр дороо л өөрчлөгдөж маргаашийнх нь косплей наадамд гуруулаа хамтдаа оролцохоор болдог. Ингээд маргааш нь болж гуруулаа альж чадхаараа дүрдээ хувирч наадмын зохион байгуулагч бүсгүй Куруми дээр ирээд би чамайг сошиал дээр даатдаг чиний фэн ч байна. Би чамайг хүргэлж дэмждэг. Энэ удаагийн наадамд маань хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Үзүүлбэрт чинь амжилт хүсье заавал төрүүлээрэ гэж хэлчихэд цаашаагаа явж энэ үйл явдалтай зэрэгцэн Курумиг барихаар мафийн хоёр гишүүн барилга руу нэвтэрч харин Куруми үзүүлбэрээ үзүүлэхээр тайзан дээр гарч ирдэг.いいから行くぞ。Куруми Каори хоёр зүгтэж байгаад наадмын зохион байгуулагч бүсгүй болон цагдаагийн мөрдөгч Ито хоёртой таарч мөрдөгч Ито Курумиг цагдаагийн хамгаалтанд авъя гэд Каоригоос салгаж Рё тулалдсан бүсгүйгээ цагдаа нарт хүлээлгэн өгч Куруми наадмын зохион байгуулагч бүсгүй цагдаагийн мөрдөгч Ито 3 орс сургуу алга болж мөрдөгч Саяко дайралт хийсэн бүсгүйг дагуулan хилцс рүүгээ явж байтал бүсгүйн хүзүүнд нь суулгасан тесрэх бөмбөг идэвхжиж машин дотор нь дэлбэрч нөгөө талд Курумиг мөрдөгч Ито мафийнханд мөнгөөр зардагч цүнхэнд нь суйрлуулсан тесрэг бөмбөг итгэвчэж мөрдөгч Ито газар дээрээ дэлбэрч өгдөг. Харин Курумиг сэрэх үед бүх биеийг нь хөдөлгөөнгүй болгоод орноос үлчгсэн байх ба косплей наадмыг зохион байгуулсан зохион байгуулагч бүсгүй болон хідэн эмч нар туршилтаа үргэлжлүүлэхээр бэлтгэлээ бэлдэж байтал эднэртэй хамтарч ажиллаж байсан мафийн бүлэгмийн толгойлогч ямар учир шалтгаантайг нь мэдэхгүй ш. Зохион байгуулагч бүсгүй хоолойг нь хэрчиж хорогоод цэргүүдэрээ Курумигаас бусад бүх хүмүүсийг алуулдаг. Харин нөгөө талд Рё болон Каори хоёр зэр зэвсгээ бэлтцгээж Рёгийн Курумигийн эмгэнд нь цэмээрхэн зүүж байршуулсан байршил илрүүлэгчээр байгаа газрыг нь илрүүлээд Курумиг аврахаар барилга руу нэвтэрч орж ирцгээдэг. 얀념 치킨 頼まれた方
Ингээд саяны үйл явдлын дараа киноны минь төгсгөлийн сцен гарах ба. Кавари ахынхаа булшин дээр ирж цэцэг тавьчаад Рёг унтаж байхад нь гэрт нь орж ирээд шууд цэвэрлэгээ хийж сэрээгээд одооноос би энд чамтай хамтарч ажиллана. Майн хувцас өмс шалиг амтан минь гээд өмдийг нь шидэж өгөнгүүтээ косплей наадамд орохдоо барьж явсан лантууга гартаа бариад Рёг цохоор хөөж бүүдэр зураглалаар кино төгсөж байгаа.